За хуулийн төслийг бол дэмжиж байгаа маа. Гэхдээ бас хэдэн санал байна минцаагаас айта. Нэгдүгээрт өвөлжилт нийт нутгаар хүндэрч байгаа. Ялангуяа Өвөрхан аймаг маш одоо хүнд өвөлжих нэ. Бид нар намраас очиж яриад байгаа. Одоогийн байдлаар манай Өвөрхан аймаг өдрөлгүүдэд гаргаж өгсөн судалгаагаар 1700 өрхийн нэг сая мал 15 аймгийн 133 суманд бол өвөлжиж байна. За эдгээр одоо нут өвөлжиж байгаа малчтад эмнэлгийн үйлчилгээ хөргөх, түлшний дэмжлэг үзүүлэх, өвсөж ялын дэмжлэг үзүүлэх гээд ийм одоо маш одоо хүнд одоо нөхцөлт байна. Энэ дээр одоо бас танаа яам анхаарч онцгой гомстой ярьж энэ алсын отот явж байгаа малчтад дэмжлэг одоо үзүүлэх тал дээр тодорхой бас арга хэмжээ авч дэмжлэг одоо үзүүлчихэж ажилламаар байна. Хоёр дахь асуудал нь энэ хууль гарснараа өвсөж ялын үн одоо тэгээд одоогийн байгаа төвшөнд хадгалагдах уу яах вэ? Судалгаа үзэхлээр өнгөрсөн оны мөн үеийг харьцуулаа. За энэ оны хавар 3 сарын байдлаар харьцуулаад үзэхэд бол өвс нэг 50% нэмэгдсэн байна өвснөө. За тэжээл хоргөлжин хэвгний үн нэг 60% нэмэгдсэн байна. Тэгэхээр одоо энэ хууль батлагснараа энэ үн чинь буух юм уу? Яг одоогийн байгаа нэмэгдсэн байгаа энэ төвшин дээр хадгалагдах уу гэдэг асуудал байна. Гурав дахь асуудал нь ер нь цаашдаа энэ өвсөлтжилийг тухайн компаниуд нь өөрсдөө үнэн тогтоод худалдан борлуулах юм эсвэл одоо гэрээт байгууллагуудаа дамжуулан олгох уу, үнийн одоо хит одоо бас өсөхгүй байх тарай анхаар марах. За гурав дахь асуудал би байнгын яриад байгаа нөгөө өвсөлт хүндэрч байгаа 6 аймагаас авна 40 мянган тонн мах экспорт нэмэгдүүлэх хэмжээ 40 мянгаар нэмэгдүүлсэн гэдээ байгаа. Энэний чинь одоо бас явц харгалаар их сайнгүй байна. Өрөнгөө аймаг За чин зэрэг гүшүүнд нэмэлт 1 минут тодруулж. Өрөнгөө аймагаас энэ 40 мянган тонн маханаас чинь 6.5 мянган тонн мах авах юм квот өгсөн юм шиг байна. За нийтдээ одоо нэг манай аймагт 4 компани мах авахар бол гэрээ хийсэн байна. Эртүүдийн чуулган дээр асуухлаар та бол нэг 40 сая тонн махны нэг биелэлт нь 40% байгаа юм шиг 16 сая тонн мах бэлтсэн юм ярьж ирсэн. Бусад аймагуудад нь тийм өндөр байгаа. Манай Өрөнгөө аймаг дээр л бол 9% байна. Одоогийн байдлаар нэг 29 сая мал толгоон тоогоор 29 сая мал авсан байна. Махаар нь тооцоод үзэх юм бол 522 тонн мах ол авсан байна л та. Ингээд үзэх юм чинь 9% л байна. Тэгэхээр одоо энийг нь одоо бас яахан эрчимжүүлэх одоо цаг одоо өндөрцсөн үед нь энэ мал одоо мах авах энэ 40 сая тонныг энэ 6 аймагаас 100% одоо авах малчтыг бас орлогыг нь яахан дэмжих юм одоо арга хэмжээ яахан эрчимжүүлмөр байна. Ийм хідэн одоо бас тийм саналууд нь цаашдаа анхаарч ажиллаач гэж үсэж байна. Зоороо 2 минутын сайд За чин зүрх гүшүүд асуултаар үлээ. Отрын малчт бол ер нь отрын үйлчлэлтэй холбоотой асуудлын хувьд гарах бодлогын шийдрүүдэд бид нар тухайгаар наваа явж байгаа. Урчигтэр шадрасад болон хэрэгжүүлэхийн даргатай хамт аймгийн бүх зөсгтөр нартай онлайн уулзалт хийсэн. Энэгээр үйлчлэлтийн бэлтгэл ажил болон отроор явж байгаа малчтад аймаг орнотход эрүүл мэндийн үйлчлэгийг хэрхэн үзүүлэх, за одоо хөөж дуухгүй байх, за бэлчээр уралтан дээр гарч байгаа асуудал болон бусад чиглэлдэр үүрэг чиглэлүүдийг өгсөн байгаа. За энэ импортын татвар уруулснаар үн буурах гэхээс илүүтэй бид нар одоо нийлүүлэлтэн дээр хомсдол үүсчээд байна л да. Энийг дагаад үн өсөд байна. Тэр бидний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх орон нутгад хүртэмжийг бий болгох дотоодын үйлдвэрүүдийн үнийг тогтвортой төвшөнд барих чиглэлээр л энэ нэг оруулж иж байгаа. Яг энэнийг гаргаснараа тедэр буурна гэж хэлэхэд хэцүү л дээ. Яг тэгэхээр энэ жил дотоодын зах зээл дээр буудаан өсөлттэй байсан. Энийг дагаад тэжээлийн үн эрэлт нь өсөнгүүт тэжээлийн үн өсчихсэн байдалтай байгаа. Тэгэхээр бид нар нийлүүлэлт эрэлтийн зарчмаар зах зээлийн зарчмаар нийлүүлэлтийг нэмэгдүүлж үгүй. Энийг дагаад үн тогтвортой уу буурах зарчим дээр очно гэж үзэж байгаа. За тэр 6 аймгийн тэр тусгаалan гаргасан мах бэлтгэлийн ажлын явц бол 16.15 сая тонн гэдэг бол манайдэр ирсэн гэрээ хийгээд байгуулж байгаа ажиллаж байгаа компаниудын өгсөн үнийн юу бэлтгэсэн тоо хэмжээ.
Энэ дээр сая бүх нийтийн бэлэн байдал зарласантай холбоотой 21 оны дотоодын хөл хөдөлгөөний бүгдийг оруулсныг та мэдж байгаа. Ингээд энэ мах бэлтгэлийн ажил түр хугацаанд зогссон байгаа. За сая одоо гисгчлээд аймагуудыг өндөржүүлсэн бэлэн байдалд орулсан байгаа. Энд бол одоо Өвөрхангай аймаг орсон. Энийг дагаад Сум Дундын дотоод хөдөлгөөн аймаг доторх дотоод хөдөлгөөн аймаг орнын дотоод хөдөлгөөн нэгдсэн учраас мах бэлтгэлийн ажил эргээд одоо сэргээд явж хүмүүсэн бүх чулууны бүрд орж заа